Нэмэнд гэдэг эхлэх үү. За өглөө нэмэнд. Өглөө нэмэнд. За бид хоёр өнөөдөр мухар засгийн талаар ярих гэж байгаа. Өөрийнхөө бодлоодыг хуваалцах гэж байгаа. За ер нь чи өөрийгөө мухар засгтэй гэж боддог уу юу? Өөрийгөө юу? Ааха. Би бол үгүй гэж боддог. Үгүй гэж боддог. Би үгүй гэж боддог байсан чинь Чи юу гэж боддог? би мухар засгтэй юм байлээ. Ааха. Тий. Ер нь мухар засгтэй юм байна. Тий. Гэхдээ яг мухар засаг гэж яг юуг ойлгоод байгаа? Тэрийг тэгвэл ойлоо тодорхой болгоё. Тийм бас тийм те. Тий. Юу гэж ойлгож байна? Энэ дээр ингэж энэ бол одоо мэдхгүй чадахгүй гэсэн зүйлийн өмнө хүн тулгархаар тийм ээ хүн өөрийгөө хамгаалах юу нэгэн одоо сэтгэл зүйн арга гэж тайлбарласан билээ. Аа за. Одоо ингээд хэрэг бүтэхгүй гэж одоо ингээд муур ингээд урдуур өнгөрлөө гэд тэрэнд итгэх чинь бас мохор зүсэх штэ тийм ээ. Тийм ээ орсуудаа ялангуяа тийм ээ. Тэгээд зүүн мөр рүүгээ дагуулад нулимх юм бол тэр зүгээр болно гэж тэр шууд бас мохор зүсгээр дарж байгаа байхгүй юу. Тий. Бас чи жоохон бахад ингээд улаан чулуу байвал ийч өөхнө гэж чи тэгж Нэрээ тэгж ярьдаг байсан те гівгэнт. Сони юм санагдав. Нэрээ хүүхэд байхад яг тоглож байхад тэгдэг байсан нэрээ. Тэгээ чи барьдаг байсан уу? Үгүй. Харин тий. Тэр чи мохор зүсэг гэж орно гэж байгаа байхгүй юу? Үнэ би тэрнтэй бол санал нийлж байна. Тий. Ер нь нэг ихтгэл үнэмшлийн нэг хэлбэр юм байна тэгвэл. Зөө. Тий, ер нь ихтгэл үнэмшлийн нэгэн хэлбэр. Нэгэн хэлбэр юм Тий, байна. өөрийгөө бас хамгаалах юу гэж байгаа шүү. Энд чинь нэгэн арга гэж байгаа шүү. Тий, мэдхгүй чадахгүй айцтай нүүр тулахад мохор зүсэг Тэгтээ айцсаас үүдэлтэй. Ер нь бол айцсаас үүдэлтэйгээр өөрийгөө хамгаалах арга. Тий. За зөв тий. Тий. Тэгэхээр айдас юудаас үүсдэг юм? Гэхдээ юм бүхнээс одоо нэг өөр амь насаа алдах аюул байж болно. Эд хөрөнгнөөс салах аюул байж болно. Одоо айдастэй эсвэл өвчин зовлонтой болчоод одоо их зовмооргүй байж болно. Эсвэл одоо хулгайд юм алдчихад тий арга барсан хүн одоо аврал хайж болно. Тий. Тийм үү? Чиний тэр үзсэн кино ер нь ямар байсан бэ? Хоёул аль киногоо ярьж байна? Орсынхыг ярьж байна. Тий, Японыхыг ярьж байна. чөтгөр юу одгсод гэж. Тий. Тэр бол нөгөө Борис Соловьевын репортаж байлаа шүү дээ. Зүүн бэлгийн тулааны арын сцен дээр болж исэн явдлуудыг ер нь илтгэж тавьсан зүйл байлаа шүү дээ. Би тэрийг ерөөсө сонсоочгүй байсан юм бэлээ. Тэгээд харин санал өгсөн болохоор ч ингээд юу харсан чи аюу сонирхолтой байлаа. Тэгээ айгу өрөвдмөр байлаа, аимшигтай байлаа. Тэгээд эндээс одоо бас ингээд нэг бодох зүйл байна л да. Одоо хүмүүс яагаад автаад байна? Тэ? Тэгэл тэр олон хүмүүсийг тэгээд тэр ерөөс мөнгөөр худалдсан байж тээ информац. Одоо гэмт хэргийн үйл явдал нөхцөл тэрийг ч гэсэн мөнгөөр худалдсан байна. Тэр зүүн бэлгийн тулааныг удирдах байгаа нэвтрүүлгийн удирдах байгаа хүнийг информац авахын тулд олцсон бол $100 хүртэл өгсөн гэж би авсан шүү дээ ярьж байна. Башаров ч нөгөө. Тий. Называют цену первого места. Мне предлагали $1 000 000. Гол зорилго нь цаана юу байсан гэхээр маш олон хүмүүсийг өөртөө татаж За сезон. одоо мөнгөний сахал То есть зорилготой байсан шүү дээ. приводит человека своего. Тэ? Тий. Хүний Я сливаю информацийг информацию. ашиглан. Тэгээд яг тэр зовцсон хүмүүс ч шууд итгээд юм л та тийм ээ. Ягаад гэвэл нөхцөл байдлын айгуу тодорхой яриад байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Уг нь өмнөх тэр найруулагч нар нь очиод уг нь информац авцсан. Хэрвээ ингээд хүн боддог бол бас ингээд дараагаар ингээд логикгүй илтаагаар нь бодоод яагаад ийм тодорхой яриад ийм ч гэж уг нь бодож болох юм хэлээ. Гэтэ тэр нэг бүр тосхон ихэнхдээ тэр дандаа тосхны хүмүүс байгаа. Бүр ингээд айгуу захын тэг ингээд одоо орон мужийн улсын ингээд маш хоод ямар ч одоо мэдээлэл очтгүй газрыг бас айгу онилсан айгу аюултай байгаа байхгүй. Тэгэхээр энэ массив тэр очиж байгаа хүмүүс чинь
мэдээлэл төрүүлж авчаад тэгээд тэр хүмүүсийг итгэж үнэмшүүлээд дараа нь тэгээд одоо баг нөгөө чигээрээ явал мөнгөө ингээд нөгөө шуудан гар явуул гээл баг хинтээж баг мууртай нүд тулж болохгүй нөхөдөө замда тааруул тэ өдрөө нь харж болохгүй мөнгөө явуулж байгаа гэдэг хинч хэлж болохгүй тэгвэл одоо ах чи их чинь үхэн эсвэл ээж аав чинь үхэн эсвэл хүүхд мөхт чинь одоо юу яана гэд нас орно гэд тэгээд тэр хүний айдсыг ашиглаад тэр мөнгөний одоо ингээд цогцолтгүй ингээд сааж штт тэ Айдас яг айдас дээр тоглож байгаа үз. айдас дээр тоглож байгаа. Тэгэхээр тэр хүн чинь ямар нэгэн одоо Галину тоже заморочили разными зовлонтой нелепостями. учрахгүй Например, тул идя байгаа на бүх почту юмаа өгөөд отправлять байшин саваа очередной перевод, она не должна была смотреть в глаза барьцаан прохожим. тавиад И еще в тэгээд качестве оберега ей одоо постоянно приходилось сүлдээ носить с собой юучгүй пультер ингээд телевизора. орхоор нар хайгаад Крупная одоо би встреча с ингээд коллекторами бүхээс и айгүй олон хүмүүс решение тэгээд переехать амьсаж на жительство холсон. в общагу Эсвэл барачного гарсан типа. байлээ. Отдельный дом, доставшийся Галине от Хамгийн родителей, аюултай приусадебный зохицуулалтгүй участок и даже байгаагүй мебель, гэж что ярьж поновее. Все ушло кредиторам. 90-ад оноос хойш тийм нэвтрүүлгүүд аюух гарч эхэлсэн гэж байгаа байхгүй юу? Тий. Тий. Тэгэл манайх рууц дээр манай зөвлөгч нар та нарт одоо ингээд тий хөв заяа гэж тодорхойлж өгнө. Уцтаарай. Тийм ээ. Та нарын одоо зам мөрийг чинь засч өгнө гэдэг нэг яриад байдаг шүү дээ. Зам мөрийг чинь засна одоо нөгөө тий гэр бүлийн хараал мараал чинь арилгана тэргээ тий тэрэн дээр нөгөө насны юг харахаар бас их онцлмор зүйл аа. Ялангуяа эмэгтэй хүмүүс тий ганц бие эмэгтэй хүмүүс. Психолог, энерготерапевт, Эсвэл маш их бие муудаа эрэгтэй хүмүүс. Тэгээд эрэгтэй хүмүүс бол дандаа пенсийн наснаас хойших гэж байгаа. Яг эдгээр одоо ажиллаа хийж аваа эрчүүд бас айгүй бага хөвтэй байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө харьцангуй нөгөө элдээ үе юмд дагаж туйлшрах нь бас бага юм уу? Эрэгтэй хүмүүс тий. Тэгээд пенснээс хойш гэж байгаа тий тэр нөгөө юунда тэтгэвртэй гарсан наснаас хойш эрчүүдийг илүү байсан буюу одоо эмэгтэй хүмүүс ялангуяа их байсан. Тэгээд дандаа тэр хүмүүс нь хөвчлэн ганц бие гэж байгаа тий. Тэгэхээр одоо нэг сайн хань ижилтэй болыг мөрөдөлтэй юм уу эсвэл одоо өр хүүхэдтэй болыг тэгээд ээж аавын хөвчөнд байгаа. Эсвэл бүр баян болмоор байна ч гэх юм уу. Би яад юм амьдралаар амьдраад байна. Би ядуурлаас яаж гарах уу гэхээр та одоо харуулсан байж гэх юм уу. Тэгээд одоо ингээд застчих чи. Тэгээд нөгөө уцаар ингээд нэг татаад идэг. Тим зүйлүүд амжилттай болж ирсэн юм бил. Тэгээд тэрийг их зөрөгтэйгээр гинт гаргаж ирсэн юм билээ л дээ. Тэр журналист Тэр нэг яаж лөөр хийж байгааг юм аюу сайн тод гаргасан тийм ээ. Аюу сайн тод гаргасан. Тэгтэл тэрийг үтсэн хүмүүс нас цөөхөн байдаг юм шиг ээ одоо ч гэсэн. Тэгээд тэр хүмүүс шууд одоо амьдрал ахуй сайжирсан. Тэгээд одоо ч гэсэн тэр ажлаа хийсээр байгаа гэдэг зүйлүүд байж байгаа. Монгол дээр энэ үндэсний телевизээр үү аль телевизээр нь монгол хэл дээр энэ нэг орчуулж гаргасан юм байна. Тэгээд би олон монгол хүн үзээсэй гэж би бодож ирсэн л та. Тэгээд яг ингээд хүмүүстэй уулзаад ингээд асуухаар ер нь үтсэн үү бид харалтаагүй. Тийм үү. Тийм. Би их айгүй олон тэр зүүн бүлгийн тулаанд итгэдэг хүмүүстэй харин эсрэгээр таарж исэн байхгүй юу. Тийм болохоор жоохон санаа зовж исэн тийм ээ. Тэгэхээр нөгөө мухар сүсэг гэдгээ ялгаад бас ихэл үнэмшлээ юунд байлах уу зовлон гэж туулжаа зүйл чинь яг үнэхээр зовлон мөн үү биш үү гэдгийг ч гэсэн хүн өөрөө бас бодож үзээд магадгүй нэг юмыг сурахын төлөө байж болно шүү дээ. Уг нь тэр тухайн ингээд нэг бэрхшээл гэж бодоод байгаа зүйл нь уг нь нэг юмыг ойлгуулахын тулд хувь заяанаас тохиож ирсэн байж болно. Гэтэл бүр амар зовоод баг хараад хүрсэн юм шиг бодлоо засал ингээл ламбуугүй хайжгүйгээл тэгж жаад нэг амархан ийм хурамч зүйлийн одоо золиос болчих аюул байна л гэж харагдаж байгаа байхгүй энэ дэр. Тэр хүний бас нэг дотоод тэр мөн чанарыг шалгасан зүйл байгаад байна уу гэж бодоод байна. Гэтэ би нэг ийм зүйл
одоо энийг зөвлөгөө гэх нь цаашаа тийм ээ. Гэхдээ би ингэж бодъё. Мэдээж бит хоёрын одоо ингээд ярилцлага ч бас ингээд үлдэр штэ тий. Тэгээд энүүгээр хэр баргийн нэг заа ном бичээл үлдээгээд ч юм уу эсвэл одоо үр хөвгттэй л гол нь нэг хэлэхцүүлээ бас ингээд хэлье гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр үр хөвгт маань өшөө нас одоо бага байгаа. Тэгээ хүн чинь нөгөө үе үе наснасандаа сонсож байгаа тэр сонсож ойлгох зүйлийн тархины хэмжээ янз бүр штэ. Тэгэхээр нөгөө энэ ингээд бичлэг байж хахад магадгүй одоо 10 наснда нэг сонсох нэг өөр 20 наснда нэг сонсох өөр 30 40 50 гэдэг. Тэгээд одоо 40 50 наснда ч магадгүй байхад би байх ч юм уу ч юм уу. Тэгэхээр энэ нөгөө нэг юм цахаас маягийн юм болж үлдээсэй гэж бодож байгаа. Тэгээд хамгийн аюултай юм одоо хурам эхлэлтэнд автах тий. Тэгэхээр тэр нь яаж одоо дархлаатай байх вэ гэдэг зүйлийг ч гарч ирнэ тий. Яг тэгвэл хинт ч зовлон тохиож болно. Тийм биз дээ. Хинт ч зовлон тохиож болно. Тэгэхээр энээс хинт ч одоо ингээд тэрэнд дархлаа одооноос ингээд бий болго гэж хэлж болохгүй. Гэхдээ нэг л юмыг дотроо одоо хадгалж аваасаа гэж үсэх гээд байгаа байхгүй юу. Тэгээ тэр нь яг юу вэ гэхээр өнөөдрийг хүртэл та ингээд одоо хашаа. Ингээд өнөөдрийг одоо 2026 оны 8 сард ингээд суучнаа гэдэг чинь хичнээн үеийг тий туулаад энчээ ингээд таны үр удам байхгүй болчоогүй өнөөдөр сууж яана гэдэг чинь агуу том хувь заяа юм биш үү. Тэгэхээр одоо зүгээр амьтныхаа хувьд ч гэсэн селекц гэд үзэх юм бол тийм ээ хамгийн одоо ухаантай чадaltaй амьтны одоо зүйл ангид ч гэсэн амьд үлддэг шүү дээ тий. Тэгэхээр энчээ нэг агуу чадамж таны гент ч угаасаа явж байна. Энд л итэг гимээр байгаа байхгүй. Шилтэй юм дагаж битээ нөгөө хойл одоо ингээд төлбөргүй юмд бас автаараа харин энэ дотоод чадал хүч чинь өөрийн чинь дотор л байгаа шүү. Тэгээд өөртөө итэг болж байгаа зүйлийг зүгээр хүлээж ав. Тэ? Тэгээд тэрнээсээ суралц зовлон гэж бүү бод. Тэгээд арга ухаанаа өөрөө тархи ажиллуул. Тэрнээс гаднаас битгий ингээм юм хаагасаа. Нэг сайхан амьдралтаа ингээд залуучуудыг харах юм. Тэгээ бүр төгс байлгах гад. Одоо л өстө нэрэн гэсэн чинь нэг жоохон ингээл өстө яг энэ сардл ингээл борлуулалт амир унаад. Нэг л болохоо байсан байна. Одоо очиж нэг юм хэлэхгүй л нэг нь хараал хийцэн эсвэл манай өрсөлдөгч хараал хийцэн ч гэдэг юм тий. Эсвэл одоо бүр юу ч ядгийг манай ихнэр зүүн хөлнөөсөө босоод баруун хаалгаараа гараа явцсан чинь тэр нь буруудаад манай гал голомт хазаачлаа ч гэдэг юм уу. Бараг бүр тийм юм ярих нь холгүй. Тэгээд одоо сослон хэлэхгүй л гээд тухайн үеийн нэг жижигхэн юм ингээл аюул дэвэргээд тэгтэл ингээ бүх юм нь илэг бүтэн эрүүл саруул сайхан байшинд амьдарч идэг идэх хоолтой байдаг. Тэгээ байгаа юм үнэлэхгүйгээс болоод хүмүүс ингээд бүр шал ондоо юм хайж эхлэдэг юм уу. Эсвэл одоо ингээд бас тийм юмнаас гарч байгаа зүйлүүдийг би харж ирсэн л доо. Тэр нэг цэвэрлэгч нэг эмэгтэй гарч ирсэн шүү дээ. Бүх юм алдсан. Би хүүхдүүдээс надад өөр юу ч надад байхгүй. Хүүхдүүд бол миний баядаг гэд хэрэг тэгэж бодож исэн бол нөхөр яах гэж хайж явсан юм тий. Тийм шүү дээ. Тийм би сайхан хань ижилтэй болмоор байна. Ингээд анх тэр үзмэрчдээр очивол тэгэл дууссан шүү дээ. Тэгэнгүүт нь та хэдэн хүүхэдтэй ингээл би 8 хүүхэдтэй тэгэнгүүт за уучлаарай хамгийн эхлээд тэр нөхөр хойш нөрч 8 хүүхэд чинь аюул дулгарсан байна. Одоо юу өнөөдөр маргаашгүй өгөх гэж байна. Тэгээд тэр хүмүүс найхтар тэр сэтгэл зүг заадаг хичээлүүдийн сим ингээд нууц камераар авсан байсан шүү. Тийм битээ өрөв гэж зааж авах. Тийм битээ өрөв. Шууд өрөөл эмзэгтэй сэдвээр нь шууд барьж авал шууд тэрнээс нь эхлээл мөнгө зааж эхлэх гээд бүр зааж байгаа зүтэй амар зааж ирсэн тий. Бүр ямар ч тийм бүр ирээ цэргүү амар зааж ирсэн шүү дээ тэр бол. Тий ирээ цэргүү. Ямар ч ирээ цэргүү. Би бүр ингээд тэр нууц камераар бичсэн байсан. Тий. Тийм ээ. Тий. Тэгэл инээлдээл тийм ээ. Тий. Тэгэл тэр уйлж байгаа юу тэр дээр бүр ингээд инээд багтаан ханаад байгаагүй. Тэр бол стажинг муу ярил зүйл байна л да. Муу зүйл энергийг одоо тэгчнэр гэх юм уу одоо тий. Тэгэхээр
хизээч одоо тэр ген таныг одоо муу юмд өнхрөхгүй л гэд итгэжүүлтэй. Баг тэр зургийн магадгүй одоо энэ нас тэр цэвэрлэгчийн хувьд бол энэ насанда магадгүй одоо маш олон айлыг цэвэрхэн байлгах ч юм уу те албан газрыг цэвэрхэн байлгаад тэр 8 хүүхдийг одоо холонд нь хүргээд магадгүй тэр зовлон зүтгүүр байх гэсэн хүн чинь юмны бас үндснийг их ойлгож өсдөг штеп. Бас тийм муу зүйл биш. Одоо ингээд их баян тансаг байгаа нөхцөлд өссөн хүмүүс эрхийг л сурна гэхээс бэрхийг сурдаггүй штеп. Тэгээ бэр хүн амьдралд айгүй ачаалалтай амьдрдаг, туулан давах чадвартай, амьдрах чадвартай хүн болж гарч иж байгаа байхгүй. Эхлүүлэлтээ ингээд одоо ингээд харахад ингээд бүр ингээд жоохон хэцүү болсон юм шиг хүүхдүүд ингээд хүүхдүүдээ өмөөрөөл ээж аав нь бараг шүүх цагдаа их нь холгүй бараг зодтолцохоор тэдэн төгөрөгний одоо торгуул моргуул нэгчж байх шиг. Тэгэхээр бидний үед зодтолч л байдаг шууд бараг хүүхдээ загин зодоод чи буруу өөрөө бие авч авсан байна гэд хизээч зүвийг өгдөг байсан. Одоо энэ дээр чи хүүхэд юу харж байгаа гэхээр мөнгөний сурулж би хин нэг зүгээр энэ намайг зодсон юм шиг харагдуулчвал би бас ингээ мөнгө зүгээр аваад иж боломж гэж хараад штэ. Тэгээ өвшөө хүүхдийн тархич чинь зөв бурууг их ялгах чадах чадамжгүй байх үед нь өөртөө эцэг ихэд буруу үйлдвэр дуурайл үзүүлж ийж бас тэгээ ийм сонин энэ одоо тэр бүлийн мүлийгээл ингээл болоод байгаа хэрэгүүд бол нэг тийм юм харуулж байна уу гэж бодож байна. Тэр хүүхдийн тэр хүмүүжил гэснээс би яг тэрэн дээр нэг юм сайхан уншсан байхгүй юу? Уншсан ч гэжтэй тэр юугаар YouTube дээр аягүй их яваад байсан. Нэг Америкийн эрдэмтэн эвтэр нөхрөө хүүхдээ нэг санамгчтай зүгсгөөд тийм баргалж 5 жилийн тийм бүр юм төсөл хийгээд тэг хүүхдээ ингээ санамгчтай л зүг байлгаад байсан. Тэгсэн чинь 3-4 сарын дараа гэхэд хүүхэд нь яг санамгч шиг болж эхэлсэн. Тэгэд ихнэр нь дургуцаад шууд боловсон. Тэгэхээр энэс юу гэж яаж юм гэх юм бол санамгчин хүнтэй өсчөөд хүнийг дурайхгүй. Тий. Яг ингээд муу ямыг илүү сураад байна те. Тий муу ямыг санамгчин яасан гэж нэг юу илүү харин хүүхдээсээ илүү ингээд юм сураад исэн гэж байгаа байхгүй юу? За. Тий ингээд юм яриа хэл бидэж тэр чинь хэзээж орохгүй шүү дээ. Тэгэхээр хүүхд бас яг дагаад гэж чинь гэж. Санамгчнаа дугаагаад. Тэгэхээр чи хүүхд ямар хүний хажууд нь яг тийм болж хүмүүжнэ гэсэн нэг юм ойлголт. Тэг нөө аав ээж нь ямар байна? Хүүхд нь тийм тий. Аав ээжийнх нь нэг юу яаж хүнтэй харьцаж байсан тийм ээ? Юу сонирхдаг байсан. Ер нь тэрүүнийг ер нь одоо энэ далд ухамсартаа ингэ суулгаж хүлээж авдаг гэж. Тий өөрөө мэдлэхгүй ингэ суудаг гэсэн. Тий. Одоо яг сонсохгүй тоглож байгаа ч гэсэн ээж аавын яриаг сууж лээдэг мэдгүйгээр тэр хүүхэд тийм ээ. Тий. Тэгээд хамгийн нэг анхны шин тэмдэг тэр нэвтрүүлгийн дараачийн бас нэг тэрүүний тайлбар юун дээр яжсэн. Хүн яаж энэс хамгаалах вэ? Яаж шинж тэмдэгэ мэдэх вэ? Би одоо ингээд хүн залиланд орох гээд байна. Тийм ингээд ингэх юм бол би сул дорой уснаа гэхлээр мэдэр гэж. Тий сул дорой болсон. Одоо нэг үгээр хэлэх юм бол өвчин тусахад яадаг гэж штэ. Организм чинь ядарсан сул дорой болцсон хойно өвчин тусах нь айгүй тий ороодог. Дархлаа муудна гэж ярьдаг штэ тий. Тэгэхээр нөгөө бие организмын дархлаа юу, энэ сэтгэл зүйн дархлаа юу, тэрнээс хамаарат өртөх зүйлүүд нь одоо айгүй өндөр альнаас гэдгээс бас хамаарч байна тий. Нөө сэтгэл санааны тэнцвэргүй байдал ингээд үүсээд ирэхээр өөрөө энэ чинь тэн дээр бас нөгөө айдас гівгэнд гарч иж байгаа. Ингээд юмтай болоод хашаа нөгөө нэг ярьж байсан шүү дээ. Жинэ яаж амар тансаглалаагүй ингээд хит тансаглал дасаагүй ингэж ярьдаг шүү дээ бас хүмүүстэй. Тэгэхээр тэр их хэд баян болоод ирэхээр нэг тансаглал одоо нэг юм зэрэг дасан гутаа тэрийг алдахаас айж эхэлж байна те. Тэр айдас чинь бас нөгөө эмзэг хүний одоо олц болох нэгэн боломж нь болоод ирж байна. Тий. Хайраар тутагдахыг мэдэрдэг гинэ бас. Тэгсэн чинь хайр гэдэг зүйлийг юу гэж тайлбарлах вэ гэсэн чинь аягүй санаа. Хятадын одоо нэг хан зүсгэн штэ. Тэгсэн чинь хятадын хан зүсгээр ганцаардл уйтгар гэж. Тийм штэ.
Рик ингээ ганцаардал гэдэг хамцыг уйтгар гэдэг хамцтай нийлүүлэхээр хайр гэдэг үг гардаг. Яг үнэ street oil гэдэг тэрэн дээр яг гардаг. Тийм үү? Тий. Тий. Яг тэгээд байгаа байхгүй тий. Тэгэхээр чи ганцаард чи бол эн чинь бас сул тал. Тийм ээ? Хитээ ажил хийхгүй чи уйтгартай байвал энэ бас сул тал. Тий, уйтгартай гэдэг чинь ер нь ямар ч ирж хүчгүй болно шүү дээ, тий. Энерги болно. Юу ч хийх сонирхолгүй байгаад байна бас тийм үү? Тий, тэгэхээр хайрлуулахыг хүсэж байна гэхэд халамжлуулахыг хүсэж байна гэж ойлгож болох нь шүү дээ. Тий. Хүнд хайртай болох гэх юм бол энэ өөр асуудал. Хүнийг хайрлах бол. Тэгтээ бас яг хүн чинь одоо хэд дурлахаар тэр нөгөө нэг тэр Казука гэдэг тэр хүүхэн биш үү? Тий. Бас амар дурлаад хамаг мөнгө алдчихдаг штэ. Хоёулаа тэр нэг тусгай сэд болгож би бүр ингээд хадгалж үлдэх гээд байгаа. Тэр бол шал өөр юм. Хоёулаа өнөөдөр зүгээр мухар зүсгээл хоёулаа жоохон зургааж ярих гэж би бодоод байгаа байхгүй тий. Харин тий. Тэгэхээр би одоо тэрнээс л айд юм да. Ер нь битээ мухар зүсгэх хүмүүс битээ их автаасаа. Тий. Энэ хараа шинжлэх ухаангүй шашин доголон. Энэ юу Альберт Эйнштейн хэлсэн үг байна. Би нэг хэд юм би бүр ингээд ухаад олоод авсан байхгүй юу. Тэгсэн чи ингэж хэлсэн байна. Шинжлэх ухаангүй шашин бол доголон. Харин шашингүй шинжлэх ухаан бол сохор юм гэж. Тий. Тэгэхээр шашинд шинжлэх ухаан байна, шинжлэх ухаанд шашин байна. Шинжлэх ухаан сохор гэдэг. Тий. Бүр яг санаж байгаа. Тий. За тэгээд энэ хин Карл Саган гэж астрофизикч хүн шинжлэх ухааны сурталчлагч энэ Саган хэлэхдээ мухар зүсэг бол айдсаас үүдэлтэй бөгөөд айдсыг дарах гэсэн хүний ямар ч логикгүй ордлого юм. Бид ертөнцийг ойлгох тусам мухар зүсгнээс ангижирдаг гэж. Тий. ертөнцийг ойлгоно гэдэг чинь одоо нөхцөл байдлыг ойлгох. Амар амгалан байна л гэсэн үг шүү. Тийм баг тийм ээ. Ертөнцийг ойлгоно гэдэг чинь болж байгаа юмс зүйлийг сэтгэлээ эмоц багтаагаар хүлээж аваад ер нь юм зүйл байдаг шүү гэд зүгээр хүлээж авахын тухай л байх л та. Тий. Энэ Бүрстейнер гэж сэтгэл судлаач хүн тэр юуг одоо яг зөв талаас нь би тайлбарлах гэдэг орлоо. Мухар зүсгээ юу? Одоо зөв талаас нь тайлбар. Гэхдээ мухар зүсгээ зөв талаас нь биш, харин итгэл үнэмшил одоо шашинлаг зүйлийг ярих гэдэг аавал тийм шүү. Тий, хараа. Гэхдээ яагаад ер нь хүнд мухар зүсэг ингээд хүн жоохон ингээд суудсан байдгийг. Тий. Тэгэхээр эн чинь өөр дархлааны нэг механизм гэж штэ. Ичих чинь бас дархлаа ингэсэн штэ. Тэнийг юм хэлэхээс чинь чи ичээд би хийхгүй байхгүй юу? Тэг чинь дархлаа. Сэтгэл зүйн дархлаа гэж байна. Ичих чинь бас. Гэхдээ тэр дархлаа одоо витаминыг их уучих юм бол одоо нөө витамины илүүдэл болно үстэй. Хордлого болно үстэй. Тийм ээ. Тэгэхээр эн чинь бас нэг чиний нэг ярьдгаар бүх юм юутай гэж. Баланстай. Тэг баланстай гэж тийм ээ. Тэр хүний хэлснийг би хэлээ л да. Мухар зүсэг бол хүнд итгэл найдварыг бэлгэлж асар том талд хүч юм гэж бүр энэ хэлсэн байна. За юу. Хүн ямар ч найдваргүй хүчин мөкссөн нөхцөлд байхдаа мухар зүсгийн ачаар дотоод сэтгэлийн амар амгалан итгэлийг олж авдаг юм а гэж. Мухар тий. Сонь тайлбарлсан байна. Айгуу сонь тайлбарлсан байгаа. Бараг жидүүний сухам мухар зүсгийг зөвдөгцөд. Тэгэхээр баг зэрэг мухар зүсэг маг зэрэг тийм юм баг шүү. Нэр том юмд бол байна уу гэж би бодоод байна шүү дээ. Хүн дотроо айгуу итгэл үнэмшилтэй. За айгуу шашинлаг хүмүүс бол одоо Иесус Христоостой итгэдэг ч юм уу, одоо Аллахтай итгэдэг ч юм уу, Буддад итгэдэг хүмүүс бол нэлээд бас тэр чинь ингээ итгэл дотроо ямар нэгэн итгэл эсвэл ээж аавтай хүртэл итгэдэг хүмүүс байдаг штэ. Одоо ингээ ээж аавын минь одоо сүнс намайг дээрээс харж байгаа. Энд чинь айгуу хатуу ингээд итгэл үнэмшил штэ. Энийг тэгэхээр хин нэгэн очиод хөөе одоо өнөөдөр та баруун зүг гарцсан болохоор өөхөөс аргагүй юм байна. Та заслахгүй гэвэл тэр хүн бол одоо дотроо нэг юм хатуу итгэл үнэмшилтэй хүн чинь айгуу дархлаатай байх гэдэг тий. Тэрийг наад чинь жоохон мухар сэсэг гэд бас жоохон тайлбарсан. Магадгүй л энэ тараа энэ энэ Борислав Малиновский гэдэг энэ нөхөр загасчид аюулгүй 50 эрг орчмоор загасчлахдаа ямар ч зан үйл үлддэг хийдэггүй гэн. За хийх алба байхгүй шүү дээ. Тийм ээ.
За харин аюултай давлгаа ихтэй далай руу гарахаас өмнө олон төрлийн дал зан үйл мухар зүсгийг дагдаг. Энэ нь шинжлэх ухаан болон техникийн чадал хүрэхгүй байгаа айцыг даван туулах хүний сэтгэл зүйн хоёрыг юм гэж. Тий. Одоо ингээд залбирдаг ч юм уу, яадаг ч итгэдэггүй, огт итгэдэггүй хүн. Тий, шуурганд бити өртөөсгээд дотроо залбираад гарах бол тийм ээ. Яг хоёр юугаар тэр хүнийг за тэр харж байгаа өнцгөөс бас болох байхаа. Юунд ч итгэдэг хүн харж байгаа энэ мухар сүсгтэн байна гэд нэг хэлнэ. Юмд итгэдэг хүн харвал энэ хүн чинь ингээд одоо дотроо өөрийнхөө бурхан шашиндаа юм уу дээдстэй өөрийгөө даатахад гарч ин да гэж л харна штэ. Тийм ээ. Тэгэхээр хоёр янзаар тэр чинь харж болох нэ тэ. Тийм. Тэр юуг би тэгж боддгийн. Тэр одоо мухар одоо тийм ээ залиланд одоо хүний одоо амд орчихгүй одоо тийм хүний арга мэхэнд орохгүй байх л хамгийн том асуудал байна. Тийм ээ. Тэр л хамгийн чухал. Тэр дотроо одоо бас бодоод тэгж үнэмшил бол тэр хүний хувийн асуудал учраас тэр өөрийг нь амар амгалан амьдруулж байвал аюу сайн хуйг болно гэдэг чинь бас. Тийм. Тэгээд ажилласан юм шүү. Яг одоо надад хүмүүс шоолж магадгүй. Би гэхдээ би нөгөө нэг ингээд далдаг юм би баг гэж очмоо санагдсан шүү дээ. Ямар далдаг юм? Яг нөгөө төрөвчээрээ даллаа л ингээл нэг юм одоо яаж би тэгтлээ би дороцсон үе байна. Тийм. Хүмүүхэнд авах уу? Монголчууд ч одоо харин тэгээд бүр маллага авах ингээд ер нь хийж үзээгүй хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө сайн сайхан ямаа дуудаад байна гэдэг чинь заримдаа нэг зарим зан үйл яг амар итгэчихээр одоо тэр secret micro яг тэрийг л хэлээд байгаа зү. Итгэсэн зүйлээ татна гэдэг байгаа шүү дээ. Тийм. Би одоо хизээч ингээд ажиглалтай амьдрахгүй гэдэг хүмүүс ажиглалтай амьдрдаггүй шүү дээ. Тэгсэн мөртөө би бол одоо маш одоо мундаг хүн болно ч гэдэм ерөнхийлөгч болно гэдсэн хүмүүс тэгэл маш амжилттай өндөр хэрэг зэрэгтэй яг явдаг штэ бас л ингээл яг н хүүхэд байхасаа гэл хүн бас ярьдаг штэ хүн болох багасаа хөлөг болох унгнаасаа гэд тэгээ яг тэрэн дээр чи ингээл хүүхэд яг ингээл яриад исэн да энэ хүүхэд тэгэл яг л ийм л хүн боллоо шүү гэж хурцуул ярьдаг тий. Тэгэхээр тэр чи яг бас л итгэл өнөмшлөн дотор нь яваад байгаа юм шүү. Тэр хүн юу итгэж өссөн тэгэл тэрийг бас татаад байна. Би одоо ингээд дараа нь ингээд бодож яваад баг бахад нөгөө улаан чулуу барьдаг байсан би эмээгээ хүчин гэж бодоод би ястаа барьдаг байсан шүү дээ. Яг үнэ. Тий тэр чинь бас би айгаад байна шүү дээ. Би ээжигээ өхүүлмээргүй шүү дээ. Тий. Яг үнэ. Яагаад тийм үг гарцсан те тэр үед сайн. Нэгэн зүгээр тоглоод хэлээл тэгэл ингээд дарагдсан юм уу те. Ааха. Би бас нэг сонио явдал ирэх. Би их нэртэйгээ нэг юунд хөвсгөл нуур бичлээ. За нэг 5 6 жилийн өмнө. Тэгсэн чинь нэг тэр чулуу авч болдгоо газар те. Нутгийн чулуу авч болдгоо гэж ярьж. Яг хөвсгөл нуураас чулуу аваад тэгээд зөндөл чулуу идэх юм чинь аваад гармал. Тэгсэн чинь манай хүн хардаар зүүдлээд. Тэгээд би хардал хажууд хүн хардаар зүүдлээд байгаа чи сэрэн үсттэй. Сэрэцэн чинь л үүр сайдл нэг нохоо зүг зүгээр байжсан. Улаад. Бүр өстө бүр үүр сайдл байсан. Тэгэл манай хүн бүр ингэ цонгит л айгаад буцаж усанд нь чулуугаад авчи тэгээд яваад гисэн шүү дээ. Тэгээ зүгээр алцаа. Гэхдээ одоо тэгээ зүгээр болсон юм уу бүүмэд те. Нэгтэл айс аюу айс. Тий нэрийн чулуунаас боллоо гэсэн л бодол байсан. Тэгэлгүй яах вэ? Тий. Тэгэхээр одоо ингээд нас яваад ирэхээр юу гэж боддог болсон гэхээр гүг бид нар тайлбарлахгүй бас олон зүйл байна. Тийм ээ. Явна. Тэгэхээр юмыг хүндэтгэх хэрэгтэй, юмыг шоолохгүй байх хэрэгтэй. Яг зөв. Тийм ээ. Мэдхгүй, ойлгохгүй юм худлаа гэж хэлэх хэрэггүй. Тий шүү. Тэгээд бас ингээд хүний мэхлэлтэнд орж болохгүй л гэж байгаа болохоос биш. Байгалийн янз бүрийн үзэгдлүүд тайлж болохгүй зүйлэг байхгүй эсвэл шоолох бол их бүтүүлэг явдал юм. Тий? Шашныг ч гэсэн тийм бичтэй. Одоо мэдрэх чадвар дутуу байж болно шүү дээ. Тий? Тэгээд тэр багжийг хүн чи өөрийнхөө хэмжээнд л тэр багжийг бүтээж байгаа юм чинь өөрөөс илүү багжийг эзэж бас бүтээж чадахгүй шүү дээ. Тэгээд тэр 3 дахь 4 дахь димэнс гэж одоо яриад байна. Үнэхээр тэрийг хэмжиж чадаагүй тэнд
ондоос харагддаг зүйлүүд байсан бол яах юм? Эсвэл мэдрэгддэг тийм ээ. Тэр үед нөгөө тээврийн жолооч нар чи янз янз юм ярьж байсан тийм. Тий. Би ч хонд бас нэг сони юм ярих уу? За тэгэж. Тий. Энэ заяа. Энэ манай зэхүү одоо бид дээр байдаг зэхүү нэг 3 настай байсан. Тэгэд ингээд юугаар продюсер ингээл жоохон бүрэнхий болол ингээл дагуулаад гарах. Агаа гэд ингээд хоосон болон руу заагаад ингээд заагаад байдаг. Тэр хүүхэд. Тий. За нэг удаад ихсэн бол яах вэ? Гар болгондоо бүрэнхий болонгууд оргосон ч гэсэн гэд тэр болон руу заадаг. Ихсэн тэгсэн чинь манай тэр орцонд одоо манай хүнийг төрхөөс өмнө 2 жилийн өмнө орцонд гунаас орсон байхгүй юу? Өвөл одоо хөлдөөд усгаад өгсөн юм уу яасан мэдгүй. Тэгээ буу юм болсон юм. Тэгээ тэрүүнийг мартсан байж та гинт хүүг тэгээд унгууд нэрээ тэр юм болов гэд яг тийм юм зүгээр толгой шууд орж ирдэг юм байлээ. Тэгчээд ингээд байжсэн чинь сүүлд нь яасан гэж нэг өдөр дахиад дагуулад гарсан чинь ийхгүй шүү. Тэгэхээр за одоо чи юм байхгүй бахтаа. Тэгээд ингээд гаргаад явж исэн чинь хараа яг гарах гэсэн чинь бүр орцны манайч 2 давхар байхгүй 1 давхар руу орсон чинь орцны юм хаалганы цаан руу энэ өнөө гэж юу тэгс чи дотор хадсан гээл явцсан. Яна. Тий энэ өнөө гэж. Стажерс болсон. Тийм шүү дээ бүр ингээд одоо ингээд асуухаар юу ч мэдэхгүй. Тэгээд яг үннээ хэлэхэд би өөрийгөө мохорцгүй хэдий гэж би боддог ч гэсэн заяа би үздэг харахдаг хүн дээр би очсон. Би очиагүй л манай хүн очсон. Тэгээ би ч хориогүй. Тий. Би нөгөө тийм бөөмөдөр очих би бас болохгүй заяа. Тий нөгөө шашин машин одоо юу гэдэг нь бас миний итгэл үнэмшил байна шүү дээ. Очиж болохгүй гэсэн. Тэгээд би тэрэндээ айгу би бат байдаг болохоор би очдгоо байхгүй. Тэгээд эхнэрийгээ би явна гэхэд нь би өвн болиулах хэрэгтэй хүн байхгүй. Тэгэхээр би чимээг юу ч болоогүй шиг явуулсан. Тэгээд одоо ингээд зүгээр болцсон тэр үнийг явуулсан гэдэг. Тэр түндэс ш зүгээр болцсон шүү дээ. Тэгэхээр одоо айланд нэгтгэх айгүй хэцүү юм байна. Альва нөгөө нэг зүйл яг байхгүй ийм юм огт байдгүй гэд аль шашин бас тэгж ханддаггүй. Өөрөөсөө чадамж тэр эрдмийнхээ ороод нь хүрсэн өчнөө үеийн мундаг одоо хулгайдууд ч гэж байж л байсан. Одоо эртээр үеийн түүхүүд домгууд ингээд өнөөдөр хүртэл ирсэн зүйлүүд байдаг штэ. Тэгээд нөгөө тэрийг үдсэн хөгшчүүдийн яриа тэрийг би тэр одоо үлгэр домгийг бас сонсож өссөн хүүхэд байхгүй юу. Тэгээд маань би ч бас энэ дээр өссөн юм шүү дээ. Бас маам битүүсэн. Тийм. Тэгээд нөгөө ярьдаг байсан. Манай өвөө яг ярьдаг байсан. Дөнгөж хүүхэд одоо нөгөө хүл дараа ороогүй байхад нь тэр их өвдсөн гэд. Тэгээ ээж аав нь одоо тэр үед ч ямар имлэг домлог гэж байсан биш тийм ээ. Одоо 1800 оны үе юм чинь. Тэгэхэд юу яасан өвөөгийн ингэсэн уучлаарай. Нөгөө өвөөгийн өвөө шүү. Тэгээд нөгөө тий тэгсэн чинь тэр газараа ингээд тэр айлд очил аврал хаагаад ирсэн чинь шууд нөгөө хүүхдээ нүлгэнээс нь тайлал шууд буцалжсэн тоогоороо шидсэн. Тийм яг сонсч ирсэн. Тэгээд нөгөө ээж аав нь баг ухаан алдаад баг унаад ухаан балартаад тэгэл нэг ухаан орсчаал хийсэн хүүхдийн зүгээр ингээд байсан. Одоо тэр тэгээд эсвэл ховсцсон юм, үнэхээр хийсэн юм. Тэр хүмүүс чинь ерөөс тоогоор хийж ин л гэж харсан. Тэгээд тэр хүүхдэн цааяр болоод тэгэл дахиж хамрын чайнаад хүрээгүй ингэсэн юм да гэж ярьдаг байхгүй. Би ч ийм нэр аяг их сонсч ирсэн. Тэгээд худлаа ярмааргүй хүмүүс сонсож байгаа юм чинь тийм болохоор бол итгэхгүй байхаар аргагүй гэдэг бас байна. Тийм нэрэ байна. Тэгэхээр юмыг огт үүсгэж болохгүй зүгээр л энүүнийг ашигласан за юу сэтгэл зүйн дархлаа алдагдсан тохиолдолд хүн аягүй сул болдго юм байна. Тийм ээ. Тэгээ дорой болдго юм байна. Тэрүүнийг овжин хүмүүс тийм ээ ашиглаж болдго юм байна. Тэгэх юм бол тэр хүмүүсийн өрхөнд орох юм бол бүх юм алдах магадлал аягүй байдаг юм байна. Тийм ээ. Дээрээс нь бас нөгөө хүн нэг жоохон даруулгатай номхон байвал хилдээ өмнө бас
одоо өртөхгүй байх магадaltaй. Тэгэхээр нөгөө бити юмд шооч байгаарай. Юмд жоохон хүндэтгэлтэй хандаарай. Ямар ч улс оронд явж исэн тухайн газрын мэтгэл үнэмшил хүндэтгэлтэй харьцснаар өөрт ямар ч муу юм болохгүй шүү дээ. Оо тийм дээ. Тэ? Тийм байснараа хүн тэгэхээр нөгөө манайх чинь заримдаа одоо ингээд нэг омглон байх гал нэг хүнээс доор орохгүй гээл нэг ингээд цэжэд илдээл айгу мунтгаад гэж харуулах гэж байгаа юм шиг ер нь хэрэггүй байдаг. Тэр бол ер нь хүнд айгу илүү зан байт юм л гэж боддөө шүү дээ одоо ингээд Өстой тийм тий. олон зүйл толоод Тэгэхээр ер нь бид хоёрын яриа ингээд өндөрлөх төгч юм. Тэгээд би яагаад чи би тийм ээ хүнд мохор зүсэг байх нь энэ бол зүгээр л энгийн зүйл гэж би ойлголоо. Тийм ээ энгийн зүйл тий байх л юм тийм ээ тий байх л юм. Тий байх л юм. Гэхдээ тэр одоо бити тийм хий байгаа ч тийм ээ тий мэхэн тайрна орохгүй байх тэр юугаар сайн ос бодлоготой байгаар л гэх юм байна. Тэгжэл одоо ус захих юм уу? Тийм байна. Тий. За тэгээд бид хоёрын ер нь цаг өгч зүгээр ингээд сүүлд нь ингээд одоо юу л базаад ингээд зангидаад ингээд ярих юм бол мохор зүсэг байдгийн байна. Хүн байх ёстой юм байна. Тийм. Тэрнээс нэг хичээл санаа зовоод бас байх хэрэггүй юм байна гэж би бодож байна. Болж чадчих. Сэтгэл зүйн баталгааж байж магадгүй. Тийм. Тэгтээ бол залинд орохгүй логиктой байх хэрэгтэй. Тий. За ингээд хоёлаа өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөө тийм ээ. За анхаарал тавьж сонссон та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.